Бурхны хүмүүс хамтдаа эзний оршууд суугаад эзний үг рүү анхаарлаа хандуулцгаая. Өнөөдөр Малах номын 3 дугаар бүлгийн 14-өөс 13-аас би та бүхэнтэй эзний үгийг хуваалцмаар байна. Тэгээ Малахын ном бол хуучин гэрээний сүүлчийн ном гэдгийг бид мэдж байгаа. Өнгөрсөн эзний өдөр бас Эрдэнэ пастор Малах номоос хуваалцсан. Тэгээ 6 удаа эзэн одоо хүн ингэж чадах уу? Тэгээ бурхныг тэгж болох уу гэд ингээд ярьсан гэж байгаа. Тэрний хамгийн сүүлийнх нь өнөөдөр би ярихыг хүсэж байгаа. За энэ зүйл маань Малах 3-ын 13-аас За би 13-ыг уншчихъя. Тэгээ 14-өөс эхлээд энд бичсэн байгаа. За та нарын үгс миний эсрэг хатуу байв гэж эзэн айлдаж байна. Гэсэн ч та нар бид таны эсрэг юу ярьсан юм бэ гэдэг. Та нар хэлэхдээ бурханд үйлчлэх нь ашиггүй. Бид түүний тушаалыг сахиж төг төмдийн эзний өмнө гашуудан явах нь ямар ашиг өгөх вэ? Өдгөө бид ихэмсхийг өрөөгдсөн гэж дууддаг. Гин буруутнууд өөдлөө зогсохгүй тэд бас бурхныг сорж зүхтэн гардаг гэдэг. Харин эзнээс имээдэг хүмүүс бие биентэйгээ ярихад эзэн анхаарал тавин сонсдог. Эзнээс имээдэг болон түүний нэрийг болгоодог хүмүүсийн төлөө дурсгалын ном түүний өмнө бичигдсэн билээ. Би өөрөө эзэмшлийг байгуулах өдөр тэд минийх байх болно. Өөрт нь үйлчилдэг хүүгээ хүн өршөөдгийн адил би тэднийг өршөөх болно гэж төг төмдийн эзэн айлдаж байна гэдэг. Иймд зөвхт ба буруут бурханд үйлчлдэг нэгэн ба түүнд үйлчилдэггүй нэгний ялгааг та нар дахин нэг харах болно. Амен. Халелуя. 13 дугаар эшлэлдэр бурхан Израилийн ард түмний эсрэг өөрийн дебет санал асуулга одоо мэтгэлцээнийг тавьж гаргаж ирж байгаа. Тэгээ тэр нь юу гэсэн бэ гэхээр 13 дээр хүмүүс ингэж ярьдаг юм. Бурханы эсрэг хатуу үг хэлсэн байна. Тэгсэн чинь бурхан таарын үг чинь арай л хэтэрчий шүү гэж ингэж хэлж байгаа юм. Тэгсэн чинь хүмүүс юу гэж хэлдэг гэв. Бид нар яг юу гэж ярьдсан юм? Миний хэлсэн ямар үг таныг гомдоотсон юм гэж ингэж хэлдэг. Заримдаа яг иймэрхүү юм болдог те. Хэн нэгэн хүнд бид нар ингээд амар гомдсон явж хахад нөгөө хүн биднийг яадаг вэ? Гомдоснооч мэдэхгүй явждаг. Тэгээд уулзаа чи өстө нэг удаа тэгээд тэгэхэд чи би өстө нэрээ тэгээд гэдгсэн чи тэгсэн юм уу? Тэнгүүд бид нар яах вэ? Тэгж бодоогүй байсан юм байна гэж тайлбардаг уу? Тэд нэг эцэдтэй хүн хүрээд зүгээр болгочлаа. Тэнгүүд бид нар за гэд яах вэ? Болчидгүй шүү дээ, тийм ээ. Гэхдээ л надад тэр чинь таалагдав. Тэгээ энэ өглөө их эзний хэлж буй үг яг ийм үг юм аа. Юу гэж байгаа вэ гэхээр хүмүүс хоорондоо ярихдаа юу гэж ярьдаг вэ? 14 дүгээр эшлэл тий. Бурханд үйлчлэх ашиггүй. Мэдээж энэ үгийг магадгүй яг энэ үгээр нь бурханд үйлчлэх ашиггүй гэж энэ үгээр яриаг байх. Магадгүй ингэж ярьсан байж болох юм. Цуглаанд ажилласнаас арай гайгүй томхон компанид ажиллавал арай дээр юм биш үү? Ядахтаа цалин дээр шүү дээ. Гэж хэлнэ гэсэн. Тийм биш гэж юу? Шууд утгаараа болвол юу гэдгийг цалин сайтай ажил хийх нь дээрээ гэж ярьж байгаа боловч тийм ээ? Үг нь юу гэж хэлээд байгаа вэ гэхээр бурханд үйлчлэх нь ашиггүй. Компанид үйлчлэх нь ашигтай. Яагаад гэвэл компани миний ажлыг арай илүү дээгүүр үнэлж надад арай илүү цалин өгнө гэж ярьж байна гэсэн үг. Бурханд одоо тиймэрхүү үг яриануд яадаг вэ? Их хатуу сонсогддог байна. Бурхан юу гэж хэлж байгаа гэхээр таарын үг арай дэмдэж байна гэж. Тэгээ уг санаа нь бол юу юм бэ гэхээр жишээ нь тэр компанид таныг ажилуулах үгүй юу гэдэг шийдвэрлэжсэн эзнээс واخгүй юу. Гэтэл цуглаанд үйлчилснээс ажилласнаас тэнд ажилласан дээрээ
гэж ярьж байгаа. Ийм хандлага зүрх сэтгэлтэй байж болохгүй. Энэ зүйл намайг Бурхны зүрх сэтгэлийг өвтгдөг, шархлуулдаг юм а гэдгийг өнөөдрийн энэ үг бидэнд хэлж байгаа юм. Би Библийн сургуульд орохдоо 1999 онд Библийн сургуульд орохдоо олон сүмд үйлчлэхийн тулд нийгмийн ажлаа орхиод тухайн үед бол цалин бол тийм их юу гэдгийг сая мая байгаагүй шүү дээ. Тэгэхэд чинь 700 мянга 800 мянган цалинтай ажлуудыг 1999 онд ажлаа орхиод сүмд үйлчлэхийн тулд бурханд үйлчлэхийн тулд Библийн сургуульд сурж байгаа тэр хүмүүстэй би манай нэг анги болж ирсэн. Харин одоо хүмүүс бол Библийн сургуульд сурмаар байна л да. Гэхдээ гээд яах вэ? Өөр юм хийж байгаа тийм ээ. Ийм цаг үе. Тэгэхээр Христ итгэгч бидний зүрхний хандлага юу байх ёстой вэ? Мөнгөнд бид өөрсдийн итгэл найдварыг тавьж болохгүй л гэж энэ зүйлийг ойлгох. Тэгэнгүүт юу гэж хэлдэг вэ гэхээр үгүй пастор гэхдээ хүнээс ямар гуйж амьдралтай байна шнэ. Энд чинь би ямар нэг маягаар яах вэ? Ажил хийж мөнгө төгрөг олж амьдрах ёстой үстэй энэ чинь гэж хэлдэг. Тэгэхээр би тийм үнэн гэж хэлдэг. Тэгэнгүүт пастор намайг зөвшөөрсөн гэж яваад өгдөг. Тэгээ гол санаа нь юу юм бэ? Бурхан биднийг хангах болно гэдэгт бид итгэх хэрэгтэй. Матай 6 дугаар бүлэг дээр та нар хар хээрийн бор шуу тариа тарьж хурааж нөөцөлдгүй боловч яадаг. Бурхан тэднийг өхүүлдэггүй юм а гэж хэлсэн. Яг түүнтэй адилхан та биднийг Бурхан өхүүлэхгүй байж яаж биднийг хангахаа мэднэ. Тийм учраас би та бүгдийг Бурханд үйлчил гэж энэ өглөө дуудаж байна. Бурханд үйлчил. Харин Бурханд үйлчлэхдээ та өөрийн арга замаар биш. Өчигдөр Бурхан танд хэрхэн сануулж, өчигдөр Бурхан танд хэрхэн үйлчлэлийн тухай, дуудлагын тухай, ямар хүмүүст хүрэх ёстой тухай танд Бурхан юуг сануулсан, тэр зүйлсүүдийг бодит зүйл болгохын тулд чармай. Эзэн хангах болно. 1800 онд Хятад руу явж үйлчилсэн Хадсон Тейлор гэж Английн иргэн ба. Хадсон Тейлор нэг ч удаа хүмүүст ийм зүйл хэрэгтэй байна. Тийм тэдэнд хөрөх хэрэгтэй болох нэ. Мөнгө өгөөрэй гэж захиа бичээгүүгээрээ дэлхийн Христэд итгэгчдийн түүхэнд бичигдсэн хүн. Нэгсэндээ нэг ч хүнээс нүрээр хараад ч тэдэнд хөрөх хэрэгтэй байна. Надад туслаач гэж нэг ч удаа хүнээс мөнгө гуйж үзээгүй хүн гэж байгаа. Хадсон Тейлор. Тэгээ энэ хүн маань яасан бэ гэхээр өөрийнхөө бүх амьдралыг эдлэнгээ бүх зүйлээ зараад буцаж Англид би ирэхгүйгээд Хятадд байгаа Хятад хүмүүсийн төлөө сайн мэдээ тараахын тулд явсан баг. Хүн чинь нөгөө нэг гэртээ ингээд жишээ нь байшин сав ч юм уу газар эдлэн үлдээчвэл яах вэ? Тийм болохгүй бол буцаад очичноо гэдэг юм сэтгэлтэй байж тээ. Тийм зүрх сэтгэлийг өөртөө байлгахгүй тулд бүх зүйлээ зараад нөгөө мөнгөө бүгдийг нь аваад тэр нөхөр Хятадд ирсэн баг. Тэгэд Хятадд ирэхдээ Хадсон Тейлор хамгийн анхны барууны миссионер гэж мэдээж өөр олон миссионерууд ирж ирсэн. Гэхдээ хамгийн анхны өөхөх хүртлээ өөрийгөө зориулахаар шийдэж юм уу ирсэн ийм миссионер. Тэгээ Хадсон Тейлор Хятадд ирээд үйлчлэхдээ маш олон төрлийн үйлчлэлүүдийг хийсэн баг. Хадсон Тейлороос болж Европоос мянган сайн мэдээ тараагчид Хятад руу ирсэн баг. Энэ хүн их эзний төлөө үйлчлэхийн тулд өөрт байгаа бүгдээ зараад тэгээ тэр мөнгийг банкнд хийж өсгөөгүй харин барьж ирээд Хятад хүмүүсийн төлөө зарцуулсан баг. Тарианагаа тарихт нь тусалсан байгаа. Өнчин хүүхдүүдийн асрамжийн газрыг байгуулж тэгээд тэдний асрамжийн газар нь 200 300 хүүхэдтэй. Тэгээ сүүлдээ нөгөө мөнгө чинь бол дорой дуусна үстэй. 200 300 хүүхдийг өдөрт 3 удаа дор хаяж хооллоно. Хувцлана. Тэгээ нөгөө мөнгө дуусаад тэгээ юу ч мөнгөгүй болсон. Тэгээ тэр үедээ мань нөхөр яасан бэ гэхээр эзэн мэднэ. Эзэн хангаж өгнө. Би өөрийн санаагаар юу ч хийгээгүй. Би Бурханы надад хэлсэн үгийн дагуу би хийж байгаа. Тийм учраас эзэн хангана. Тэгээ нөгөө хамт байсан хүмүүсийн сандраад яана
хадсан тайлбаргүй одоо ингээ мөнгө дууслаа. Маргааш өглөө хүүхдүүдэд хоол байхгүй яана. Энэ хүмүүс хүний хүүхдүүдийг, өсөглөн хүүхдүүдийг, өнчин хүүхдүүдийг цуглуулчаад тэгээд тэр хүүхдүүдийг хоолж чадахгүй. Тэ аятайхан ч авч явж чадахгүй. Яах гэж ийм хийж байгаа юм бэ гэж биднийг ярих үедээ гэж хамт ажиллаж байгаа хүмүүс нь санаа зовсон. Хадсан тайлбар юу гэж хэлсэн гэхээр цөмөр хамт залбирая. Маргааш өглөөний цайнаас өмнө хашааныхаа хаалгыг хүмүүс тогшсон ба, хүн тогшсон ба. Тэгээ ирсэн чинь онгойлгосон чинь юу гэсэн гэхээр манайх сүүний үйлдвэр юм аа. Тэгээ манай сүүний борлуулалт ингээ жоохон муу байгаа. Тэгээ одоо энэ сүүг бид нар удаах юм бол галчих гээд байгаа учраас тэгээ бид нар энийг яах вэ гэж бодсон чинь танах чинь 200-300 хүүхэд хооллдог гэсэн. Танах манай сүүг аваад одоо энэ сүүг аваад ингээ муутгаас өмнө аваад ингээ хүүхдүүдтэй хоол хийж ингээд юу яаж өгч болох уу? Тэгэлгүй яах вэ аваад тэгээ байжсэн чинь араас нь бас нэг компани орж ирээ. Хүмүүс ирээ. Бидний ингээ хийсэн талх одоо борлогдохгүй хончлоо. Одоо энийг хүмүүс авахгүй. Тэгээ та нар муу гэж голохгүй бол хүүхдүүдэд өгч болох уу? Хизээнийх юм өчигдөр зад хийдэг. Гих маягаар эзэн тэгж хангаж исэн гэж. Тэгээд түүнтэй хамт байсан миссионерууд, түүнийг дагаж ирсэн хүмүүс энэ тухай гайхамшгүүдийг яах вэ? Нөгөө Англид байгаа, нөгөө Европт байгаа найзууд руугаа битсэн байна. Бурхан биднийг ингэж хангаж байна. Тэгсэн чинь тэнд байгаа хүмүүсийн зүрх сэтгэлд ариун сүнсний гал өдөөгдөн асаад би ч гэсэн хятадд очиж үхье. Сайн мэдээ сонсоог байгаа хүмүүсийн төлөө би амьдралаа зориулъя гэдэг нааш явсан байна. Харин өнөө цаг үеийн гадаад явж байгаа аяллаа зорилго юу вэ гэвэл би гадаадд очиж ажил хийгээд мөнгө цуглуулад ирье. Амьдралаа өдөн татъя. Сайн боловсрол эзэмшье. Дандаа миний төлөө явж байна. Харин тэр үед явж байгаа хүмүүсийн аялал нь зорилго нь юу байсан бэ гэвэл би тэнд очиж үхье гэж явсан байна. Бурхны хүмүүсээ эзэнд үйлчлэх ашиггүй гэж юу? Эзэн өнөөдөр таныг өдий зэрэгтэй хангаж, хамгаалж авч яваагүй гэж юу? Тийм учраас бид зөвхөн бодит нөхцөл байдалд захирагдаж эд хөрөнгөний хувьд элбэг дүүрэн байгаа хүмүүсийг л мундаг, сайн, ухаантай гэж бодож болохгүй юм. 15 дугаар эшлэл дээр хүмүүс юу гэж хэлсэн бэ гэхээр өдгөө бид эхэмсхийг өрөөгцөн гэж дуудана. Гин буруутнууд нь өөдлөө зогсохгүй бас тэд бурхныг сорж бурхны шийтгэлээс зүхтан гарч чадчихна. Тийм учраас тэр хүмүүс бол өрөөгцөн хүмүүс байна гэж хэлж байна гэсэн. Өнөөдөр юу гэдгийг баян байгаа, санхүү мөнгөтэй байгаа, одоо ажил бизнес хийгээд тасардсан баяжсан байгаа тэдгэр хүмүүсийн тухай бид нар юу гэж ярьдаг вэ гэхээр тэд нар чинь дандаа л худлаа штэ. Ямар нэгэн маягаар, буруу замаар, буруу гараар гэж ингэж ярьдаг. Тэд зөв байгаа юу, тэд буруу байгаа юу гэдгийг шүүлт нь их эзэн өөрөө хийх болно. Бид тэднийг харж янз бүрийн маягаар шаналж эсвэл атаархаж яг үнэндээ бол ер нь барыг л атаархаж яриад байгаа шүү дээ тий. Дандаа худлаа буруу гараар яатсан. Яг үнэндээ нөгөө би тэрэн шиг биш байгаа. Эсвэл би арай гайгүй баян байх байсан. Миний юмыг тэр булаагаад баяжцсан гэсэн юм уу? Ийм бодлоор бид нар ярих гээд. Бурхан тэднийг шүүх болно. Тэд үнэхээр хөдөлмөрлсөн, хичээсэн, зүтгэсэн. Гэхдээ тэр нь Бурханы өмнө тааламжгүй, Бурханы таалал ис оршсон эд баялаг байхаваас түүнээсээ болж тэд шийтгэдэх болно. Тийм учраас бид тийм зүйлээс болж сэтгэл хямарч юм уу янз бүр болох хэрэггүй. Харин бид миний зогсож би энэ газар Бурханд зөв үү? Ариун уу? Бурхан миний амьдралыг хараад чи сайн гэж намайг хэлэх үгүй юу гэдэг энэ зүйлд бид анхаарал тавих нь илүү үр дүнтэй. Бид бусдын тухай яриад, санаа зовоод, стонерэгээд яах вэ? Юу ч өөрчлөгдөхгүй. Магадгүй бидний амьдрал улам доошоо явна. Амен. Харин тэдгээр хүмүүс энэ Малах номыг бичижсэн манай эртний 430 оны үеийн хүмүүс яаж байгаа вэ? Манай эртний өмнөх 430 оны хүмүүс
Энэ мөнгөлөг, энэ одоо баяжцсан энэ хүмүүс болвол үнэхээр бурхан болов шудраг биш юм байна. Тэднийг бурхан шүүсэнгүү. Тэд нар худал хуурмаа, бузар арга замуудаараа баяжчлаа. Ер нь энэ хүмүүс л эцсийн эцэст өрөөгдөд байгаа юм биш үү? Ер нь энэ хүмүүс л эцсийн эцэст сайхан амьдрал байгаа юм биш үү? Бурханы таалал над дээр биш, тэрэн дээр биш. Тэгэхээр ер нь бол яаж хийж яагаад те ингээд нэг мөнгө төрөгтэй болоод ингээд амьдрч байхад бол ер нь яг мөнгийг олохын тулд хийж байгаа арга нь муухай боловч мөнгөчсөн хойно бол хүн байтугай бурханч таалдаг юм байна шүү дээ. Гэж ингэж ярьж байна. Тийм учраас энд хэлж байгаа бурханыг сорчхоод тэгээд бурханы шийтгэлээс зүхтаад гарчдаг. Их хэмжээний мөнгө олоод мөнгөтэй болж чадах юм бол бурханыг ч гэсэн яах вэ? Аргалж болдгийм байна гэдэг ийм зүйлийг тэр хүмүүс ярьсан байна гэсэн үг. Өнөөдөр бид нар бас заримдаа яг иймэрхүү зүйл ярих гэдэг. Эсвэл нэрэ. Гэхдээ бурхан бол шудраг. Тэр хизээч худал хуурмгийг шийтгэхгүйгээр арга хэмжээ авахгүйгээр явуулахгүй. Тэгвэл бидний тухай одоо яриа. Бид яах юм? Бид их эзэнд үйлчлэхээр дуудагдсан хүмүүс. Дэлхийгээс бурхан биднийг сонгон дуудан гаргасан. Бид бол их эзэнд үйлчлэхээр дуудагдсан хүмүүс. Амен. Харин бид их эзэнд үйлчилж байна уу? Эсвэл бид өөр зүйлд үйлчилж байна уу? Бид их эзэнд итгэл найдвараа тавьж байна уу? Эсвэл бид өөр зүйлд итгэл найдвараа тавьж байна уу? Ийм зүйлийн тухайд биднийг сануулж энэ зүйл дээр бид өөрсдөө анхаарах хэрэгтэй юм а гэдгийг эзэн хэлж байна. Тэгээ би бодохдоо Христ итгэлийн амьдрал бол балансыг барих амьдрал юм а гэж би боддог. Балансыг барих амьдрал гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр заримдаа христчин биш амьдрчаал, заримдаа гайгүйхан христчин амьдрчаал ингээл ингэж яваад байх гэсэн үг биш. Юун дээр бид баланс барих хэрэгтэй вэ гэхээр жишээ нь яг өнөөдөр миний одоо ярьж байгаа энэ хэсгийг сонсонгуудаа хүн юу гэж бодож болох вэ гэвэл ер нь бол ажил нэг хийх гээд л зовоод л байх хэрэггүй юм байна шүү дээ. Бурхан хангах юм байна. Тийм учраас зүгээр бурхан хангах юм чинь хийх ёстой одоо сүмд үйлчлээ, сүм дотор ингээл амьдраа байж гэж бодож болно. Гэтэл нэг туйлшрал нь юм байж болно. Гэтэл нөгөө туйлшрал нь юу байх вэ гэхээр юу ярьж байгаа юм чинь бурхан бидэнд гар хөл өгсөн юм чинь бид ажиллаж хөдөлмөрлөж мөнгө олж олсон мөнгөөрөө өргөлөө өргөж одоо юу гэдгийг бид нар тэгж л амьдрал шүү дээ. Тийм учраас бид нар одоо хаяада ажил хийхийн тулд сүмд очихгүй байсан ч яах вэ? Бурхан бол тэрийг ойлгоно шүү дээ. Гэд сүмдээ ирэхгүй байх. Ийм хоёр туйлшрал байна. Тэгээ баланстай амьдрал гэж юу юм бэ гэвэл энэ хоёр туйлшрал руу очихгүйгээр зөв зам дээр зогсох юм аа. Зөв замаар явах нь христч амьдрал юм аа гэж хэлээд байна гэсэн. Тэгээ бид нар маш амархан нэг бол баруун тишээ, нэг бол зүүн тишээ яадаг. Холбирчдаг. Тийм учраас Йошуа номон дээр баруун тиш, зүүн тиш бүү хазаа. Харин яаж зөв явах вэ гэдгийг өдөр бүр Библи уншиж, өдөр бүр эзний үгийг тунгаан бодож, өдөр бүр эзний үгээр удирдуулж амьдрал чи баруун зүүн тишээ хазаахгүйгээр явж чадах болно гэж хэлсэн байна. Баруун зүүн тишээ хазаахгүйгээр зөв замаар чигээрээ явж чадах юм бол Бурхны нэгүүлсэл чиний дээр дүүрэн буух болно гэж Йошуа 1:8-9 бидэнд хэлдэг. Тэгвэл чи өрөөгдөх болно. Тэгвэл чиний ажил үйлс чинь амжилтанд хүрэх болно гэж эзэн хэлсэн байна. Тэгээ энэ мэн юу гэсэн үг вэ гэхээр би та нарыг ажил хийхгүй байж болно, эзэн хангана гэж хэлээгүй. Ажил хийхийн тулд бурханд үйлчлэхгүй байж болно гэж бас хэлээгүй гэдгийг л ойлгох хэрэгтэй. Бид энэ балансыг барих хэрэгтэй. Тэгэнгүүт надаас хүмүүс ирээд асуудаг. Тэгвэл пастор яг яаж амьдрахыг хэлээд өгч гэж. Тэгээ би уг нь хэлээд байгаа байхгүй яг яаж амьдрах юм? Өдөр болгон Библи уншаад, өдөр болгон бурхан өөрийн чинь удирдаад явна гэж хэлээд байна. Тэгтэл үгүй яг одоо ингэж болохгүй, яг ингэж болохгүй, яг ингэж болохгүй гэдгийг ингээ баг бичээд өгч, лист гаргаад өгч. Тэгэх юм бол одоо өстө амар штэ. Зүгээр ингээл юм тулгуур гаргаж ирэл лист уншаал. Энэ болох юм байна гэж хийгээл. Ингэж уншаал. Энэ болохгүй юм байна гэж хийхгүй. Ингээл явчмаар штэ.
Бурхан тийм лист хийж өгдөггүй. Харин Бурхан яадаг вэ гэхээр нөхцөл байдал бүхэнд ариун сүнсээр дамжуулж танд ярихыг хүсдэг байхгүй. Амен. Тийм учраас бид ямар нэгэн тийм листийг ирэн хайх биш. Ариун сүнсийг ирэн хайх хэрэгтэй юм аа. Ариун сүнс минь ээ, би яг ингэн зөв та надад туслаач гэж. Та надад зааж өгөөч гэж. Ариун сүнстэй өдөр бүрийн алхамдаа зэрэгцэн хөл нийлүүлэн алхах ёстой юм аа. Амен. Яаж тэгвэл бид ариун сүнсээр дүүрж, яаж ариун сүнсээр удирдуулах вэ? Бичээс өөр юу ч байхгүй. Библи унш. Та их тунгаан бодоод, бясалгаал, олон цаг ингээл одоо цусны эргэлт цикл миклүүдийг ингээл хангаал, тэгээд хамрын үзүүрээ мэдрээл, амьсгаа гаргалт авалтаа ингээл мэдрээл ингэж суугаад та ариун сүнсээр дүүрэхгүй. Яавал та ариун сүнсээр дүүрэх вэ гэвэл Библи уншсанаар л ариун сүнсээр дүүрнэ. Амен. Библи ерөөсөө гайхамшигтай ном байхгүй. Бурханаас хүн төрлөختөнд зориулж өгсөн ном. Энэ Библийг уншвал бид Бурханы зүрх сэтгэлийг уншина, ойлгоно. Энэ Библийг уншвал бид Бурханы хүсэл мөрөөдлийг ойлгоно. Энэ Библийг уншвал бид Бурханы юунд дуртай, юунд дургүйг ойлгох болно. Библийг уншихгүй мөртлөнгөөс ариун сүнсээр дүүрэх гэдэвэл худлаа. Тийм учраас Библийг маш их унших хэрэгтэй. Маш их унших хэрэгтэй. Би их биш, бүр маш их гэж хэлж байна. Маш гэдэг нь бүр эм үсгэн томоор, аа үсгэн томоор, иш үсгэн ч томоор маш их унших хэрэгтэй Библийг. Өөрөөр ариун сүнсээр дүүргэгдэж амьдрах боломж бидэнд байхгүй юм аа. Бид нэгэн чухал зүйлийг анхаарах хэрэгтэй. 13, 16 дугаар ишлэлийг харах юм бол Бурхан таны яриаг, та нарын хоорондын яриаг яадаг гэж байна. Анхаарал тавин сонсдог гэж байна. Амен. Тэгсэн чинь та бид нар юу ярьж байна? Ямар ч ариун сүнсгүй яриа ярьж байгаа юм. Тэгээ Бурхан бидний яриаг ингээд сонсоод байна шүү дээ. Тийм учраас бид нар тэр байтугай бид нар бие биентэйгээ юу ярихыгаа хүртэл яах нь вэ? Бодох нь шүү дээ. Зүгээр л ийм нэг зүйлийг та бид ойлгох хэрэгтэй. Та нэг хүнтэй уулзлаа. Уулздгүй хүнтэй таарлдгүй. 5 үг солиод өнгөрдөг. Тэгээд өнгөрөхөд тэр хүн танаас салахтаал таны дотор дүүрэн байгаа ариун сүнснээс нэг хэсгийг аваад үлдэх ёстой. Итгэдэггүй хүн дээр ч гэсэн ариун сүнс өгөгдөнө. Танаас болж, таны оршихуунаас болж тэр хүн гимшиж, таны тэр хүнтэй хамт байсан хэсэг хугацаанаас болж тэр хүн буруу явдалтай харуулсаж, зүв байхыг чармаах, буруу хийсэн үйлсээс дахиж хийхгүй байх ийм сэтэл, ийм зүйл төрнө. Энэ юу вэ гэхээр таны дотор дүүрэн байгаа ариун сүнс нөгөө хүнд нөлөөлж байгаа хэрэг байхгүй. Ийм ариун сүнсээр дүүрэн хүмүүс болох болтугай. Яаж ариун сүнсээр дүүрнэ вэ? Өглөө болгон 5 минут гоё бясалгал хийгээд суувал уу? Мэдээж бид мэдж байна, харин хийхгүй. Тэгээ бид нар юу гэдэг вэ гэхээр амар завгүй. Тэгээ ариун сүнсгүйгээр мянган юм хийгээд яах юм? Үр дүнд хүрэхгүй шүү дээ. Гэхдээ ариун сүнстэй цаг гаргах зав байхгүй. Яасан? Айгүй завгүй. Чимээгүй цагаа хийсэн. Өөстө завгүй амжаагүй. Тэгээ тэр өдөр нэгсэндээ ариун сүнсгүй будаа болж байгаа байхгүй. Тэгээ та хөргий завгүй хамаг ирж хүч цагаа ингээл залцуулаад байгаа юм л да. Гэхдээ ариун сүнстэй байсан бол магадгүй 1 цаг 2 цагийн дотор амжуулчих юмыг өдөржингөө хийж байгаа байхгүй. Тэгээ оройн өстө ядарч унах гэж байгаа юм. Йоо, өстө нэрээ. Дахиад ядарсан учраас одоо Библи унших завгүй. Тэгээд маргааш өглөө дахиад завгүй. Бид нар ариун сүнсгүйгээр амьдраад байгаа байхгүй. Тэгээд өөрийгөө болохоор юу гэж байгаа гэхээр ариун сүнс хизээч намайг орхихгүй гэсэн юм чи надтай байгаа гэж бодоод яваад байгаа. Тэгээд ариун сүнс тэгсэн чи хөөе би чиний дотор баймар юм чи хөөе надад зүрх сэтгэлээр нээлттэй гэд бидний зүрхийг тогшоод идэг. Иймэрхүү асуудал байна. Тэгээд ариун сүнсгүйгээр ингээд амьдраад байгаа учраас сүүлдээ юу болж байгаа гэхээр одоо яг энэ үгийг хэлж байгаа байхгүй. Бурханд үйлчлэх ашиггүй. Тэгснээс оюутлахад ажиллавал ашигтай. Ойлгож байна уу те?
ариун сүнсээр дүүрэн байсан бол яах вэ? Хэрхэн зөв амьдрахыг бид эзнэр заагдана. Тэгээд оюутлогод очиод ажиллагаас ч илүү ивэлтэй байдлыг эзэн бидэнд яах вэ? Өгнө. Гэтэл ариун сүнсээр удирдуулахын оронд яаж оюутлогод ажилд орох вэ гэж бодоод байдаг. Тэгэл танил тал хайгаал. Амьдрал ийм байна. Харин эзэн хэлэхдээ эзнээс эмээдэг хүмүүс бие биентэйгээ ярихад эзэн анхаарал тавин сонсдог юм а. Эзнээс эмээдэг болон түүний нэрийг болгоодог хүмүүсийн төлөө дурсгалын ном түүний өмнө бичигдсэн билээ гэж. Амийн ном, дурсгалын ном гэж хоёр янзын ном байгаад байгаа шүү дээ. Амийн ном гэдэг бол мөнхийн улсад орох хүмүүсийн нэрлсэн жагсаалт байгаа ном. Дурсгалын ном гэдэг нь та энэ дэлхийд яаж амьдарсан тухай тэмдэглэл. Хоёр ном байгаад байгаа. Тийм учраас бид нар бас хоёр дэвтэртэй байх хэрэгтэй гэдэг байгаа шүү дээ. Нэг нь чимээгүй цагийн дэвтэр, нөгөөх нь залбирлын дэвтэр. Тэгээд та ингэн байна л да. Мөнхийн улсад ингээд очиход чинь бурхан одоо таныг ингээд шалгах нь ш. За, амийн номон дээр нэр нь бичээстэй байна уу юу? Габриэл хай. Тэгээд Габриэлстэй таны нэр байна уу байхгүй байна уу гэл ингээд хайсаар байгаа л гаргаад ирэх юм байна л да. Өө байна. Энэ нэгдүгээр цуглаанд байсан юм байна. Таны нэрийг хэлнэ. Тэгэнгүүт л ямар гоё юм бэ, мөнхийн улсад орох боллоо гэх. Ингээд мөнхийн улсад орлоо. Мөнхийн улс руу орсон чи одоо ямар байшинд, ямар хөө нөхцөлд хаана амьдрах вэ гэдэг ингэсэн чинь за дурсгалын номыг авчираад уншиг. Тэгээд дурсгалын номыг авчираад уншсан чинь хаяа цуглаанд ирдэг байсан. Заримдаа чимээгүй цаг хийдэг байсан. Ер нь бол насаараа л илгээлтэнд явна гэж бодож байгаад явж амжааг үхсэн юм байна. Ийм лист гарч ирсэн шүү дээ. Тэгвэл мөн ичмээрээ тий. Тэгснэ нөгөө нэг онгонд гардаг шиг айгүй гоё том юу ордонгийн хажуугаар явсаар байгаа жижигхэн байшин л очиор байгаад нэг амбард очиод энэ таны амьдрах өргөө юм байна гэсэн чинь тэр нь хэнийх юм гээд тэгсэн чинь нөгөө нэг илгээлтийн ажилтаа тий. Нөгөө нэг найрал дууны үйлчлэгч. Нөгөө нэг цуглааны цэвэрлэгээ хийдэг байсан хүн. Тэр хүмүүсийн өргөө нь тийм байх бол. Харин та битээр яасан бэ гэхээр бурханд үйлчлэх завгүй 5 цаас олох гэж гүйсээр байтал мөнхийн улсад очиод орох гэсэн чинь жижигхэн за яг хаад тамд ороогүй нэг юм да за эндээ бай гээл тэгэл амьдрах нь шүү. Төөрх энэ дэлхий дээр ч гачууд туу жижигхэн юмд байгаа л тэнд ч очил жижигхэн юмд байх гэдэг юм. Тийм учраас энд хэсэггүй хугацаанд яах жижиг байшинд амьдрал та тий. Энд хэсэггүй хугацаанд яах жоохон өлсөл дөө. Энд хэсэггүй хугацаанд яах сольж өмсөх хувцс муутай байл та. Харин мөнхийн улсад очиод мөнхийн хамгийн сайныг хүртэх ёстой байх. Ийм сэтгэлтэйгээр амьдрах хэрэгтэй. Библиэлд эд хөрөнгө хаана вэ? Тэнд юу байна гэлээ? Таны зүрх сэтгэл хаана вэ? Эд хөрөнгө хаана байгаа тэнд байна гэсэн үг. Би биш, Библи тэгэж хэлсэн шүү. Таны эд хөрөнгө хаана вэ? Тэнд таны зүрх сэтгэл чинь байгаа. Та мөнхийн улсад эд хөрөнгөтэй гэдэг зүрх сэтгэл танд байна уу? Байхгүй шүү дээ яг үнэнд. Зөв юмыг аж мэдхүү байгаа юм байхгүйгээд амен гэхгүй бол буруу байж магадгүй гэдэж магадгүй. Байх ёстой. Яаж мөнхийн улсад эд хөрөнгө хураадгийг мэдхүү? Манай эхнэр битээр нэг шийдвэр гаргасан. Одоо 2 жилийн дараа манай том хүү их сургуульд орно. Тэгээд их сургуульд ороход нь сургуулийн төлбөрийг нь хадгалъя. Одооноос хоёулаа сар болгон жоохон мөнгө яах вэ? Хадгалж эхэлье. Тэгэхгүй бол сургуульд орохсон чинь төлбөр байхгүйгээд ингээ хачин болно. Угаасаа л гинт болохгүй шүү дээ. Энд чинь болдгоор л болно. За тэгье гэд битээр ингээ ярьж эхэлсэн ба. Харин эзний мэрэгэн ухаан бидэнд ирсэн. Ямар мэрэгэн ухаан ирсэн бэ гэвэл Бурхны банкнд тэр мөнгийг хадгалуул гэдэг мэрэгэн ухаан. Тэгээ битээр сар болгон одоо илгээлтэнд өргөл өргөхөөр шийдсэн. Яагаад гэвэл Бурхны банкнд тэгж хадгалдаг байхгүй. Бид нар болохоор
хадгалам зээлийн хоршоо, банк бус санхүүгийн байгууллага, эсвэл банкнд авчиж мөнгө хадгалдаг. Тэгээ нөгөөх нь дампуурчдаг. Бөө юм бол. Харин яах вэ гэхээр Бурхны банкнд мөнгө хадгалуулах арга бол түүнд, илгээлтэнд, сүм тарилтанд өргөх байхгүй. Түүний банк хизээж дампуурахгүй. Түүний банк хамгийн өндөр хүүтэй. 100% хүүтэй. Хэрвээ танд үнэхээр ийм итгэл байгаа бол та Бурхны банкнд мөнгө хадгалуул. Яаж? Бурханд өрг, илгээлтэнд өрг, сүм тарилтанд өрг, чуулганд өрг, өргөж байгаа өргөлөө заавал эзгээл имрээл те өргөлийн цаг гингүүтэл ингээл одоо буцах автобусны мөнгө тэдэнд өргөмөр толгой ажиллаж өгдөг те. Үгүй байхгүй. Тэрийг бол би ер нь тэр Бурхны банкнд хадгаламж хийж байгаа гэж боддгоо. Тэр бол зүгээр л тэр өргөлийн ууд бариа явж байгаа хүний сэтгэлд нийцүүлж нэг хэдэн төгрөг хийж байгаа явдал гэж үздэг. Харин жинхэнэ өргөл юу юм бэ гэвэл цуглаанд ирэхээс өмнө мөнгөө бэлдээд ирэх байхгүй. Тэгдэг үстэй та банкнд орчихвол заавал хэдийг банкнд хийдгийм билээ вэ гэж ингэж шийдэг үү? Үгүй шүү дээ. За одоо би ингэсэн тэдэн төгрөгийг би банкнд хийн, дансантаа хийн. Ингээ урдчилж бэлдэж ирээ тэгээд банкнд очрол зогсож жоод тэгээ банкндаа хийдэг үстэй. Бурхны банк ч гэсэн бас яг тэгж ажилдаг байхгүй. Зүгээр ирээд хармаагаа тэмтэрч яагаад хийхийг бол Бурхны банкнд мөнгө зөнгө хийгээд байгаа, хадгалуулаад байгаа гэж өөрийгөө битгий хуур. Харин Бурхны банкнд мөнгө хийнэ гэдэг бол шийдвэр гаргаж түүнийхээ төлөө урдчилж бэлдэж өргөх байхгүй. Тэгээ ихнэр битээр хүүхдийн сургалтын төлбөрийг Бурхны сургалтын төлбөрийн 100% хүүтэй хадгаламжинд хийж эхэлсэн. Тэгээ та нар бас сурах хэрэгтэй, хийх хэрэгтэй. Тэгээ эзэн хангах бол мөнхийн улсад таны үнц нь мөнхийн улсад таны сэтгэл зүрх байна уу? Яг үнэндээ бид нар өдөр бүр мөнхийн улсын тухай бодож амьдрдаг уу? Зарим хүмүүс тийм гин. Зарим хүмүүс миний бодлоор ихэнх хүмүүс үгүй. Харин бид нар өдөр болгон юуны тухай бодож амьдрдаг вэ гэхээр өнөөдрийн амьдралын тухай бодож амьдрдаг. Өнөөдрийн таван цаас, өнөөдрийн идэх хоол, өнөөдрийн өмсөх хувцсны тухай бид нар бодож амьдрдаг. Харин мөнхийн улсад үнэхээр үн цэнтэй зүйлсүүдэд байршуулж байгаа хүн бол мөнхийн улсаа бодох болно. Та сая төгрөгийг Бурханд өргөх юм бол тэр сая төгрөг минь хаана байна вэ гэж та бодно. Тэр мөнгө хаана байх вэ? Мөнхийн улсад байна. Тэгвэл таны зүрх сэтгэл мөнхийн улс руу явж байгаа байхгүй. Эд хөрөнгө хаана байна? Тэнд зүрх сэтгэл байх болно. Амен. Энэ дурсгалын ном нэгдэх үед бид их эзний өмнө үнэхээр түүнийг баярлуулсан. Үнэхээр эзэн би энийг хийсэн гэж юу гэж хэлэх тийм зүйлсүүдээр эзний өмнө зогсох юмсан. Матай 6 дугаар бүлэг дээр Есүс хэлсэн ба. Та хэн нэгэн хүнд сайн зүйл хийж өгөхдөө тэрийг олонний өмнө зарлах юм бол бусад хүмүүсийн чамайг магтан сайшаасан үг тэр зүйлийг чинь шагналанд байсан байх болно. Тэрний төлөө мөнхийн улсад очиод чи ямар нэгэн зүйл найдан гуйдах хэрэггүй гэж хэлсэн байна. Харин баруун гар чинь хинт тусалсныг зүүн гар чинь мэдэхгүй хэмжээний байх аваас тэр нууцаар тусалсан тусламж бүрийн чинь төлөө энэ зөвхөн мөнгөний тусламжийн тухай ярьж байгаа биш. Хоол хүнс, хувцс хунар, цаг зав, сэтгэл санаагаар нь өргөж өгсөн байдал, бие махбодоо зориулсан байдал тэр зүйлсийг чинь эзэн ярьж байна гэсэн үг. Тэр бүгдийн чинь төлөө тэнгэр дэх эцэг чинь нууцгаагаар харагч тэнгэр дэх эцэг чинь эргүүлэн төлөх болно гэж хэлсэн. Энэ эргүүлэн төлөлт нь зөвхөн тэнгэр улсад очиод биш. Мөн энэ дэлхий дээр амьдрах хугацаанд ч байх болно гэж эзэн хэлсэн. Бид Библиэд итгэдэг үү? Амен. 17 дугаар эшлэл. Би өөрийн эзэмшлийг байгуулах өдөр тэд минийх байх болно. Өөрт нь үйлчлдэг хүүгээ хүн өршөөдгийн адил би тэднийг өршөөх болно. Оо ямар гайхамшигтай. Бурхны төлөө үйлчилж явах үед бид алдаа мадгуудыг зөндөө гаргах болно. Харин Бурхан юу гэж хэлж байгаа вэ гэхээр тэр үед
миний төлөө үйлчилж явахдаа гаргасан алдаа учраас би яах вэ? Уучлах болно. Тэр үед миний төлөө үйлчилж байсан хүүхэд минь учраас би түүнийг уучлах болно гэж хэлсэн. Харин бид өөрсдийнхөө төлөө хичээж яваад зовоол зүдрээл тэгээд дараа нь яах вэ? Бурхны өмнө чи нөхөр минь ариун сүнс хүүгээр юу хийж явсан бэ гэж зэмлүүлэх болно. Тийм учраас Бурханд үйлчлэх нь ашиггүй биш. Бурханд үйлчлэх нь хамгийн ашигтай. Амен. 18. Иймд зөвхт ба буруут Бурханд үйлчлдэг нэгэн ба түүнд үйлчлдэггүй нэгний ялгааг та нар дахин нэг харах болно гэж хэлсэн юм аа. Амен. Хэн зөвхт вэ, хэн буруут вэ гэдгийн ялгааг эзэн харуулж өгнө гэж хэлж байгаа. Эзэнд үйлчлдэг хүн, эзэнд үйлчлдэггүй хүн хоёрын ялгааг Бурхан харуулж өгөх болно гэж хэлж байгаа. Тийм учраас би та бүгдийг зөвхөн өөртөө үйлчлдэг хүн биш, дэлхийд үйлчлдэг хүн биш, Бурханд үйлчлдэг хүн болооч гэж дуудаж байна. Өнөөдөр таны төлөвлөгөөг та харах хэрэгтэй. Өнөөдөр би өглөөний залбиралд очино. Тэрний дараа тэрнтэй уулзна. Энэний дараа ингэн, тэрний дараа тэгнэ. Таны ажил төлөвлөгөөтэй байгаа. Өдөр бүрийн чи ажил төлөвлөгөөтэй. Энэ төлөвлөгөөний чи хэдэн хувинд Бурханы төлөө вэ? Эсвэл таны гаргаж байгаа энэ төлөвлөгөө яаж Бурханы төлөө үйлчлэх зориулалт болж байгаа вэ? Та үүнийг тодорхой мэдэх хэрэгтэй. Эзэн минь ээ, миний хийж байгаа энэ уулзалт таны төлөө. Энэ уулзалтаас гарах үр дүн таны чуулганы төлөө. Ийм зүрх сэтгэлтэйгээр хийж байгаа ажил бүрээ эзэн зориулах хэрэгтэй. Тийм учраас Колосай 3 дугаар бүлэг өнөөдөр мөрөглийн уриалга та юу ч хийсэн эзэн Есүс Христийн төлөө үг ба үйлсээрээ Христ Есүсийн төлөө хийгэрэй гэж хэлсэн байна. Амен. Амен. Халелуя. Цөмөр хамтдаа эзний өмнө залбирах цагийг гаргая. Тэгээд эзэн лөө зүрх сэтгэлээ хандуулцгаая. Ахын дүүс минь, Бурханд үйлчлэхийн тулд би таныг ажилласаа гар гэж хэлэхгүй. Харин Бурханд үйлчлэхийн тулд би таны хийж байгаа ажлаа Бурханы төлөө хийгээсэй гэж хүсэж байна. Бурханд үйлчлэнэ гэдэг бол заавал энэ нэг байшин дотор ирэх явдал биш. Бага газараа Бурханыг алдаршуулахын тулд, Христийн нэрийг өргөхийн тулд чармаах явдал бол Бурханд үйлчилж байгаа үйлчлэл юм аа. Цөмөр хамтдаа эзэн лүү залбирцгаая. Бурхан